My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 9 Гамбатын Тэмүүжин. Байна уу? Айгуу сод байна уу? Чи хийшээ бодог. За би Төв аймгийн Монгол улсын ардын жүжигчин хөдөлмөрийн баатар Билгийн Дамдын сүрэнгийн нэрэмжт Монгол Төрхөн театрт цохор хөгжимч хийдэг. Хөгжим тоглохоос гадна дуулах маш их дуртай. Это наши уроки теории. Ямар гоё юм бэ? Би анх удаагаа эрэгтэй хүн дуулж байгаа сонсч байна. Яг үнэг хэлэхэд. Тийм рок мэдрэмжээр чамаас ялгарч байна. Тий үнэртч байна. Ишиг даалгыг илдгэр. Тэр айцаад авахын тулд энийг үнэхээр одоо бэлцүү учраас энийг шалгуулах одоо шалгалтанда би бол бэлэн байна. Энд бол ер нь тэмцээнд бол сайн дуулахаас гадна сайн бодож дуусан гэж хэлвэл илүү зохимжтой болоо гэж бодож байна. Ямар ч тэм нөгөө сарагийн дууны копич юм байхгүй. Дэрэс нь бол дүүлж нисээд байгаа тусгай юм оо альтернатив рок хамтлагийн тэм урсгал орж ирээч байгаа юм шиг те. Надад ихгүй санагдсан. Монголын рок pop урлагт туйлсын хэлбэрийг оруулж ирэхэд одоо үнэтэй хувь нэмэр оруулсан хоёр дуучин тэрнийг чи өнөөдөр бас баталж өглөө шүү. Туйлсын хэлбэр. Тэр туйлсын үлгэрийг бидэнд ингээд те та нар ийм имийг ингэж дуул ингэж ингээд бидэнд ингээд ямар нэгэн шившлгийг өгж байгаа юм шиг бүр тэр мэдрэмжийг би авлаа. Сая ямар их олон одоо тэр онгод монгод юу байдгийг тэр олон тэнгэр элч нар ч байдгийг зөндөө олон юм бууж ирсэн баха. Тэр мэдрэмжийг би сая авлаа бүр тэгтлээ кайферч шар ус маань босож үгүй энэ стоныг илдэвтэй өгч энэ үгтийг яа да байц гэтэл бүр ингээд бүр анхаатлан дууллаа. Өнөөдөр миний сонголт Гамбатын Тэмүүжин салхиныхээ. Баяр хүргэе. Бүрийн танцуушиг Монгол түмэн. Монголоо төрсөн Монгол түмэн. Тэгээ дээрэс нь энэ дууны бас ирч хүч энэ бүх энэ атмосферийг бас чи бас гоё мэдэрч а дуулалтаа бас мэдээж илэрч хүчтэй чадварлаг дууллаа гэж бодчих. Дуу болгоно дандаа тултлан дуулдаг өөр. Үзэгчдээ бүр яг хүргэж чаддаг. Тэгээ би ингээд Тэмүүжин дуулахаар дуунуудаа дахиад шинээр сонсдог. Энэ гурван аятай дуунуудыг ийм чадварлаг дуулна гэдэг бол бас энэ том сорилтын сорилтуудыг гайхалтайгаар давж чадчихна Тэмүүжин чи сайн байна. Харуда. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 9 Гамбатын Тэмүүжин.